Эрх сан анх Англид 1919 онд байгуулагдсан 1989 онд батлагдсан хүүхдийн эрхийн тухай конвенцэд тунхаглсан зарчим эрх үүргүүд хүүхдийг эвийг сангийн үйл ажиллагааны цар хүрээг тодорхойлдог. Игнэнд 30 гаруй үндэсний байгууллагыг нэгтгэсэн хүүхдийг эвийг сангийн олон улсын эвсэл дэлхийн 120 гаруй оронд үйл ажиллагаагаа явуулдаг юм. Харин Монгол улсад үйл ажиллагаа эхлүүлээд 22 жилийн өрийг үзэж байна. Хүүхдийн эвийг сангийн хамт олон Монгол улсад хэдийгээр хүүхэд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль батлагдсан боловч хариуцлагын тухай хуулиуд байхгүй байна. Зөрчлийн тухай хууль, эрүүгийн тухай хуулийг улсын хурлаас яаралтай баталж өгсдөг мэдээлсэн юм. Хүүхэд хамгаалт гэж юу хэлээд байгаа юм бэ? Энд нь хэн ямар өөр оролдож оролцох юм бэ? Босдлын салбар хүүхэд хамгаалалт дээр юу хариуцах ёстой юм? Эрүүл мэндийн салбар, хүйл мэдээлэл гэд тодорхой заагаад ийм орцсон байдаг. Гэхдээ энэ бол ерөнхийдөө ойлголт нэмэгдүүлэх талын энэ хүүхэд хамгаалын талаар ойлголт өгж байгаа хуулиуд гэж бид нар харж байна. Тийм учраас яг хариуцлагын тогтолцоо, өөр хариуцлагын тогтолцоо талаас бол бусад хуультай хамтаал ажиж хэрэгжүүлэх боломжтой. Мөн шинээр батлагдаад байгаа хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхэд хамгааллын тухай хуулиудыг хэрэгжүүлэхэд бусад байгууллагуудад туслаж, сургалт зохион байгуулахад нээлттэй байгаа гэдгийг хэлсэн юм. Шинэ хуулийг хэрхэн хэрэгжүүлэх тухай бусад байгууллагууд хүүхдийн эвийг санд хандаж, тусламж, дэмжлэг авч болох нь. Хувийн нууцад хамаарах мэдээллийг ерөн хэрвээ бид нэрийн хуулиуд үр дүндээ амжилттай хэрэгжүүлье гэвэл байгууллага болгон ийм хүүхд хамгаалын бодлоготой болох ёстой. А энэ хүүхд хамгаалын бодлоготой болох ёстой. Тийм учраас манай байгууллагын зүгээс энэ хүүхд хамгаалын бодлого эсвэл хүүхдийн аюулгүй байдлын хангах бодлого гэж илүү тодорхой наривчилж хэлээд байгаа юм л да. Энэ чиглэлээр бол манай байгууллагын хүүхдийн аюулгүй байдлыг хангах бодлого нь ямар байх ёстой сургалтуудыг бол хийхэд бол бэлэн маа. Хүүхдийн эвийг сан нь Монгол улсад 1994 оноос хойш тасралтгүй ажиллаж байна. Боловсрал, хүүхэд хамгаалал, хүүхдийн эрхийн засаглал гэсэн гурван хөтөлбөртэй Улаанбаатар хот, Дорнод, Архангай, Өвөрхангай аймагуудад салбартай байгуулга юм. Хүүхдийн эвийг сангийн хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлд ажиллаж байгаа гигийн үйлс нь амжилт төсье.